За. Цааш чи бэр. Бано. Цааш чи нөө. Сонсож байгаа нэг хөдөлгөө. А за, Сонсож за байна. баярлаа. Би энэ зэлийг дэмжиж байгаа. Банкны хором дээр бас байр сууриа илэрхийлсэн. Ийм зөвлөдүүдийг авах хэрэгтэй. За энэ өөрөө бас онцгой зөвл. Яг ковидын үед зориулсан арга хэмжээнүүдэдгээд зөвлөхийн зориултан дээр бичсэн. Тэрэндээ хэн хяналт тавих уу? Засгийн газар ямар хяналт тавих уу? Жакио өөрөө ямар хяналт тавих уу? Япон засгийн газар ямар хяналт тавих уу гэж бичсэн байна. Бид тэр хоёр тэрбум гаруй хоёр их найд гаруй төрийн алд эрдэлтэд төсөв баталсан. Алд эрдэлтэд төсөвтэй байна. Тэгээд төсвийн дэмжлэг гэж авч байгаа нэрээр нь авч байгаа гэж гисэн би зөвшөөрч байгаа. Яагаад гэвэл төсвийн алдагдлыг бид нар за энэ хоёр их найд төрийн алдагдлын төдн ковид төдн бизнесийг дэмжихэд төдн гэж хувааж тавьдгүй юм уугас. Ерөөсөө л манай олж байгаа орлого зарцуулах зориулт хоёрын мань хооронд ийм зөрүү байна. Тэгээд энүүнийг ямар нэгэн байдлаар л эсвэл зээл авах, эсвэл одоо тусламжаар төсвийн алдагдлыг нөхөхөр гэдэг юм гэж баг байхгүй болсон. Эсвэл зээл авах. За эсвэл одоо бонд гаргадаг нь юм ч юм аа. Тэгэхээр би яг зориултаараа зарцуулагдана гэдэгт итгэлтэй байгаа. Давхар давхар хяналттай юм. Тэгээ өнөөдөр үнэхээр хэрэгтэй байгаа ажил зарцуулж нөгөө төсөвт хоёр их найд төрөнд дотор дутагдaltaй байгаа мөнгнөөс нь бид хэдийн хэмжээний юмыг энэ ковидтой зарцуулсан арга хэмжээнд хэрэгжүүлж болох вэ гэдэг тэр зориултаараа л зарна гэж бодож байгаа. Ингээд зарах ёстой шүү гэдэг бас банкны хараан дээр хэлсэн байгаа. Зүгээр ийм зориулттай бизнесийн зээл бол олдохгүй л дээ. Бараг олдохгүй л дээ. Хэн ч байсан олж ирч чадахгүй байхаа. Хэн ч байсан. Дэлхийд тийм ийм баг хөтэй тэгээд бизнесийн зориулттай олдох зээл харамсалтай байхгүй байна. Тэгэхээр одоо яг хөө нэгэн төл нөхцөл байдлаа тааруулаад хөөцөлж байгаа ийм зээл аа. Энэ хөл тгшүүн санал хэллээ тийм ээ. Сайн зэйл байна. Энэ нэг өнгөлтөө зэйлийн нөхцөл тамаарагддаг бас сайн зэйл байна гэсэн санал хэлж байна. За ингээд одоо